ертөнцөд яг авилгаан хэрэгт холбогдож офшор данстай байдгийн учраас энэ ертөнцөд их хэмжээний мөнгө эргэлддэг, сонгуул их мөнгөөр явагддаг. Тиймээс сонгуулийн зардлыг багасгаж бас ил тод байлгахаар хуульчилсанж энэ хууль хэрэгжихгүй байгаа тухай иргэний нийгмийн сануулж байна. Бүх нэр дэвшигчид хідэн төгрөгний орлоготой ямар хөрөнгөтэй вэ гэдгээ үндэсний аудитын газарт мөрийн хөтөлбөртэйгээ хамт өгсөн байх ёстой. За гэвч өнөөдрийн байдлаар бол та бидний хідэнч энэ мэдээлэл ил тод болоог байна. За сонгуулийн тухай хуулинда хэн хариуцаж нэр дэвшигчийн хөрөнгө оруулагын мэдээллийг ил болгох вэ гэдгийг тодорхой заагаагүйгээс энэ мэдээлэл нууц хэврээ үлдэхвэ гэдэгт иргэний нийгмийн хүмүүс бол санаа зовж байна. Уул нь бол сонгогчид чухал мэдээллүүдийн нэг учраас бас сонгуулийн хуулинда заасан учраас сонгууль ерөнхийлөгчөөр энэ мэдээллийг ил тод нээлттэй болгох шаардлагатай гэж үзэж байна. Одоо энэ Панамын асуудал гэл нэлийн яригдчихэж байна шүү дээ. Тэгэхээр сонгогчдос үзмэр л байгаа шүү дээ. Өөрийнх нь коридор нэр дэвшиж байгаа хүн одоо ямар нэгэн байдлаар тэнд холбогдсон юм уугүй юм уу, тэнд хэрэв нэр нь байж байвал тэрийгэ тэндээ тусгасан юм уугүй юм уу гэдэг дээр хяналт тавьмаар байна шүү дээ. Тийм үү? Тэр боломжийг олгож өгөөгүй л байгаа байхгүй. Тэгэхээр энэ хөрөнгө оруулагын мэдээллийг заавал илтгэж байх асуудал бол тусах ёстой. Дээрэс нь энэ зарлалын тайлан хүлээж авангуудаа сонгуулийн ерөнхийлөгчөөр тодорхой хугацааны дотор олон нийтэд зацах ёстой гэсэн ийм заалтууд нь бол орох ёстой гэж бид нар харж байгаа. Энэ удаагийн сонгуульд нэр дэвшигч намуудын авах хандивын хэмжээ бол өмнөх сонгуулиас 3 дахин өссөн байгаа. Хувь хүнээс 3 сая төгрөг, аж ахуйн нэгжүүдээс 15 сая төгрөгийн одоо хандивыг бол нэр дэвшигчд болон намууд авах эрхтэй байгаа юм. Гэхдээ хинээс хідэн төгрөгийн хандив аваад юунд зарсан бэ гэдгээ ил тод тайлгнахаар хуульчилсан байгаа. Гэхдээ бидэнд мэдэгдэж байгаагаар одоогоор аль ч нам болон нэр дэвшигч энэ тухайга зарлаагүй. Өөрөөрлөх юм бол хуйлаа биелүүлэхгүй байна. Бидний найдвар болохоор сонгуулийн ерөнхий орооныг ямар ч байсан сонгогчдод чухал мэдээлэл болох учраас сонгогчдын боловсрол чухал нөлөөтэй мэдээлэл учраас ил тод болох байх гэсэн найдвар бол байна. А бусад орныг харахад бол 7-7 хоногор зарлаа явдаг шүү дээ. Бид нар бол дансандаа ийм хэмжээний мөнгө одоо цуглууллаад ийм юм зарцуулаа гэдэг нь а гэтэл бол манад бол тийм хуулийн зохицуулалт байхгүй. Хангалтгүй л байгаа л да. Улс төрийг бохир мөнгнөөс салгахын тулд намуудын санхүү ил тод байх нь ямар чухал вэ гэдгийг бид нар өнгөрч байгаа үйл явдлуудаас энэ офшор дансны шуугиан болон авилгын хэрэгүүдээс харж болно. Тийм учраас сонгогч та бүхэнд одоо яг энэ өдрүүдэд ид хайр зарлаж эхлээд байгаа нэр дэвшигчд болон намуудаас сонгогч та санхүүгээ ил тод болгохыг за хөрөнгө орлогын мэдүүлгээ ил тод тайлгнахыг шаардах эрхтэй шүү гэдгийг дахин сануулж байна.